нэг сараас сая 7-8 сарын хүртэл хүргэлжсэн 6-7 сарын хугацаанд сар болон үнийн өсөлтөд тогтвортойгоор явсан бол энэ 600 төгрөнгө өсөлтөд явдгаар явагдах байсан. А хоёрдугаар гэх юм бол яагаад төрийн зүгээс стратегийн бүтээгдэхүүнийг үнийг тогтвортой байхыг хичээдэг вэ? Хамгийн энгийнээр тайлбарлахыг оролдъё. Такси үйлчлэгэнд явж байгаа хүн 20 мянга төгрөөр бензин хийж яваад 40 мянга төгрөний орлого олж. А ингээд 40 мянга төгрөний орлого олсноос 20 мянга төгрөөр маргааш явах бензинээгээд 20 мянгаар нь талах гурил будаага өдрийн хэрэглэг аваад харьж байгаа. Аль нэг газар дарамтлахгүйгээр. А хэрвээ тодорхой хэмжээний үнийн өсөлт явах юм бол 20 мянга төгрөөр явдаг байсан бензин дөрөв 25 мянгаар худалдаа авалт хийж байгаа. Ингээд 20 мянга төгрөөр гэртээ юм авч очдөг байсан нь 15 мянга төгрөөр аль нэг нь одоо талхаач юм гурилаа заавал хасаж таарч байгаа маань. Тэгэхээр энийг бас урт хугацаанд иргэдийн орлогогүй байх үед нь үүрлэхгүй тулд энэ бодлогыг бол авч хэрэгжүүлж байгаа. Хэдийгээр гадаа зах зээлийн төвшөнд үнийн өсөлт явсан ч гэсэн одоо уулархаа хүндвэл дээр яам болон арт малтмал газрын тосны газрын зүгээс цаашдаа бас хэрхэх талаар бас бодлогодыг авч хэрэгжүүлэх хэрэгэл зорж байгаа. За цаашдаа бол үнийн өсөлт харцсангүй бол өсөхгүй бол гэж бол харж байгаа бид нар. За өчнө гэвэл түрүү 27 өнөөгийн ОПЕК холбооны улсын ОПЕК-ийн босод орнуудын онлайн хурлын дагуу өдрийн олборлолтын хэмжээг 400 сая баррелаар нэмэгдүүлсэн. За энэ бол юу вэ гэхээр одоо олборлогч орнууд оны эцсэд нэг баррел тосны үнийг 100 ам долларт хүрчихгүй үнийн өсөлтийг тодорхой хэмжээнд хязгаарлалт хийхин тулд олборлолтын хэмжээг нэмэгдүүлж байгаа бодлогын хэрэгжилт. Одоогийн байгаа 75 орчим ам доллар төр байж байгаа нь маань 80 грам доллар төр очиход бол бас өсөлт бол харьцан гайгүй болов уу гэж тогтвортой байх болов уу гэсэн ийм судалгаа тооцсон дор байж байгаа. А нэмж хэлэхэд 2011 онд Арабын өсөлт болж байгаа үед бол түүхий одоо энэ Brent market-ийн тосны өмнө 100 грам доллар барил нь очиж байсан. А тэгтэл сая өнгөрсөн 2020 онд цар тахлын хэмжээ гарахад 20 ам доллараас доош ортлоо. Гүр WTI market-ийн тос хас хурга хэмжээнд орох хүртэл бууж явсан. Тэгэхээр олон улсын бирж дээр бол энэ тосны өмнө дэлхийн эдийн засгийн байдал, дайн тулаан, хөгжөлтэй хөгжингүй орнууд үл ойлголцол, олборлогч орнуудын зүйлүүдэд шалтгаалж бас огцон савлтууд бас үүсгдэг байна. 2018 оны 11 сар үед барил тосны өмнө Brent market-ийн тос 80 ам доллар гарахад тухайн үед 1 литр A2 авто бензин 1950 төгрөг хүрч байсан. За тэгвэл 2019 он гараад барил тосны өмнө 56-57 ам доллар руу очиж байхад бол 1 литр A2 авто бензин мөн 200 гаруй төгрөгөөр буугаад 1730 төгрөг өндөр очиж байсан. Ингээд жил гараад яваад за дараад нь 2019 оны сүүлээс өсөж 2020 оны эхний байдлаар 1830 төгрөг өндөр очиж байсан. Хэрвээ та бүхэн санаж байгаа бол ингээд 1830-асаа өнгөрдөг жил 1300 Улаанбаатар хот хэмжээ шүү дээ. 500 гаруй төгрөгийг A2-аар авто бензинээр буулгаж явсан. За мөн дизелийн төлөш 95, 98 төрлийн бүх бараа бүтээгдэхүүн бол бууж байсан. Тэгээд сүүлийн жил гаруй хугацаанд бол одоо ам доллар ханш тогтвортой бензин үнийн өсөлт бол явагдаагүй. Тэгэхээр энийг бол бас бид нар бодлогоор ингэж авч хэрэгжүүлж байгаа л ажил өрсөлдөлд хамгийн энгийнээр тайлбарлав.